Үйс 22 дугаар бүлэг. Ахтуунара эцгүүдээ та нарын өмнө өчих өмгөөллийг минь сонсооч. Ингээв. Тэр тэдэнд хандсан үгээ еврейгээр ярьж эхлэхийг сонссон хүмүүс бүрч чимээгүй болов. Паул цааш нь. Би бол Киликийн Тарс хотод төрсөн Иудэй хүн. Харин энэ хотод өсөж Гамалиэлийн дор эцэг өвгдийн хуулийн чанд байдлын дагуу сурч өнөөдөр та бүгд ямар байгаачлан Бурхны төлөө зүтгэгч болсон билээ. Би энхүү замд үхлийн хавчилт үзүүлэн эремгүй хүлж шоронд хийж байсан. Тэргүүн тахилч болон ахлагчдын бүх зөвлөл үүнийг гэрчлэн. Би тэднээс ахтуун нарт хүргэх захидал аваад Дамаскт очиж тэнд байсан хүмүүсийг баривчилж Иерусалимд шийтгэхээр явж байлаа. Үдийн алдад би Дамаскт дөхөж явтал Тэнгэрээс гинт хурц гэрэл цасарч намайг хүрээлэн авахад би газар унав. Тэгтэл Саула, Саула, юунд чи намайг хавчна вэ гэх дуу сонсогдов. Эзэн, та хэн бэ гэсэнд тэр надад би бол чиний хавчиж мөшгөөд байгаа Назарын Есүс байна гэлээ. Надтай хамт байсан хүмүүс тэр гэрлийг харсан. Харин надтай ярьж байсан нэгний дуг ойлгоогүй ажээ. Тэгээд би эзэн би юу хийх вэ гэв. Эзэн надад бос Дамаск руу яв. Юу хийх ёстой гэж бүгдийг тэнд чамд хэлж өгнө гэв. Гэвч мөнөөх гэрлийн хурцаас болж би юу ч харж чадахгүй болсон тул надтай хамт байсан хүмүүсээр хөтлүүлэн Дамаскт очсон. Тэнтхийн юудэчүүдийн дотор нэр хүндтэй хуулийн дагуу сүсэглэгч Анания гихч нэгэн эр над руу ирж дөхөн зогсоод Саул дүү минь хараатай болгтун гэхэд би тэр даруй хараа орж түүнийг харлаа. Тэр надад манай өвөг дээдсийн бурхан өөрийн хүслийг мэдүүлж зөвд нэгнийг харуулан мөн өөрийн амнаас гарах дууг сонсгохын тулд чамайг урдаас томилжээ. Учир нь чи үдсэн сонссон зүйлээ бүх хүний өмнө гэрчлэх түүний гэрч болно. Одоо чи юунд дуудана вэ? Бос түүний нэрийг дуудаж баптизм хүрт нүглээ угаа гэв. Ийхүү би Иерусалимд буцаж ирээд сүм дотор залбирч байтал хэд хөөрөл давтаж би түүнийг харсан бөгөөд тэр надад түргэл миний тухай чиний гэрчлэлийг тэд хүлээж авахгүй учраас Иерусалимаас шалгахан гар гэж айлдав. Тэгтэн би эзэн танд итгэгчдийг би синагог бүрд занчиж шоронд хийж вэсний тед мэднэ. Мөн таны гэрч Стефаны цус урсаж байхад би дэрэгдэн байж сайшаа түүний амийг хөнөөгчдийн хувцсыг харж байсан гэхэд тэр надад яв. Би чамайг хар үндэстнүүд руу алс хол илгээнэ гэж айлдсан. Ингээд тэд энэ үгийг хүртэл сонсож байлаа. Тэгснээ дуугаа өндөрсөн. Энэ мэдээ хүнийг газрын хөрснөөс арчин хай. Тэр амьд байх ёсгүй. Химэн хашгиралдав. Тийхүү хашгиралдан байхтаа тэд хувцсан хүүд одож агаарч чороо тоос босгон байтал мянгатын дарга түүнийг хаарнд аваачхийг тушаалаа. Тэгэд яагаад хүмүүс түүн рүү ийн хашгиралцсны учрыг олохын тулд түүнийг ташуурдан байцаахыг тушаав.
Тэд түүнийг тэлж хүдэх үед Паул тэнд байсан зуутын дараад Ромын иргэнийг шүүхгүйгээр ташуурдах нь таны хувьд хуульд нийцэхгүй. Гэхдээ зуутын дарга үүнийг сонсоод мянгатын дарга руу очиж түүнд Энэ хүн чинь Ромын иргэн юм байна шүү дээ. Яах вэ? Гэж илтгэв. Тэгтэл мянгатын дарга Паул руу ирээд Чи Ромын иргэн юм уу? Надад хэлээч. Гэсэнд тэр Тийм ээ. Гэлээ. Мянгатын дарга Би энэ хүү иргэний эрхийг чинь их мөнгөөр олж авсан. Гэхдээ Паул Харин би бол төрхтөл иргэн нь байсан юм. Гэв. Тэгэхэд түүнийг байцаах гэж байсан хүмүүс тэр даруй зайлан явв. Паулыг Ромын иргэн гэдгийг мэдээд түүнийг гинжилсэндээ мянгатын дарга айв. Тэгэд маргааш нь эвдээчүүд түүнийг юунд буруутгаж буйг тодорхой мэдхийг хүсэж түүнийг суллаад ахлах тахилцнар болоод бүх зөвлөлийг цуглахыг тушаан Паулыг авчирч тэдний өмнө зогсоож байв.